Нэг ил байхад айх юм байхгүй. За, мартаж үз. Та нар угаасаа ойлгохгүй л дээ. Цагаан сүдрийг хайж дэлхийн ертөнцөөр хэрэн хэсдэг. Би чамайг хайж олохдоо л олно. Тэгээд цорын ганц найз Бэни сэлэмтэйгээ явна. Ёстой үзүүлбэр байна даа. Хөөх. Ямар гайхалтай юм бэ? Дэлхий ертөнц аюулд орлоо. Одоо тэгээд яах вэ? Та нарт арай өөр унаа л хэрэг болох нь дээ. Энэ бараг нэг жил үзлэгт ороогүй унаа байх аа даа. Мэй! Би өмнө нь энд ирж байсан. Замаа мэднэ. Ба энэ хавч. Энэ юу вэ? Одоо ярих биш, хийх хэрэгтэй. Баатар болох гээл тэсэн ядаж байна уу? Одоо жаахан өвдөх байх шүү. Бариарай! Ингээд хугарлаа даа. Найз минь, би яг мэдлээ. Чи яг үхшгүй. Чи сая юу гэсэн бэ? Чи үхшгүй мөнх болчихож.